Тэ, одоо би ч нэг охин хүүхэдтэй, бас нэг хүүтэй. Тэгэл одоо миний хүүхдүүдтэй ядгаагүй залуу хүүхдүүд ирж байгаа шүү дээ. Тэгэд нөгөө шилжтийн нас нөдөөдөд одоо, тий, одоо нөгөө одооны шилжтийн нас нөдөөдөд юмыг нөгөө хайрлж их хардаг болчих шүү. Тэгээд тэр залуу охтууд чи би өөрийнхөө охин шигэд боддоо шүү дээ. Миний хүүхдүүдээс ядгаа юу авах вэ? Жохон юм гэж. Тэгэл нөгөө тэр одоо нөгөө цэцэг байвал тэр цэцгийг, те, уйл ямар гоё цэцэг вэ гэд тастаад авчих юм бол би тэрийг тастаж авчиж ирээд 300 км газар явж байгаад би чамд энэ араа цэцгийг хардаа гэхэд тэр цэцэг яг тэр байгаагаараа бай харагдахгүй шүү дээ. Гандаад гундаад байхгүй болчихно. А зүгээр тэр цэцэг тэнд нь байж байгаа зургийг аваад, тий, авчиж ирээ чамд үзүүлвэл ямар гоё вэ гэдэг. Тэрнтэй л адилхан тэр нөө цэцгийг чи тасна гэдэг чи дурлал гэж ярина. А нэг талаас шунас байхгүй юу? Зүгээр юм болох гэсэн заваан санаа шүү. Тэгэхгүйгээр зүгээр л адилхан миний өгч ингээд одоо юу гэдгийг тэр хүмүүсийн ойлгох шиг